Сайн байна уу? Зуртурангийн энерги бүтээсэд өрөөнд хийх туршилт маань бэлэн болсон байна. За өнөөдрийн туршилтаар бид хүн энерги хэрхэн шилждэг, шилжээд ямар төрлийн энерги болдгийг туршихад бэлэн болсон. За өнөөдрийн хэрэглэгдэхүүнээ бүгдээ танилцуулъя. За туршилтын хүрээнд бол хэрэглэгдэх багаж бол хэрцэнгүү бид хүний гаранд орох материалууд ашиглаж болох үс юм туршилт байгаа. За жишээлх юм бол за налуу автгаа байж байна. За энэ дөр бол хөдөлгөөнийг илэрхийлэх, хөдөлгөөнийг турших ийм бүрэн боломжтой. За мөн цахилгаан энерги шилжих, ашиглахад ашиглах, за цэцэл үсгэвч, за гэрэл ашиглана. За мөн дулааны энерги, гэрлийн энерги болоод өөр төрлийн энергиудад шилждэг туршилт хийнэ гэсэн үг. За туршилтын явцад анхаарах хэд хэдэн зүйл байна. За нэгдүгээр нь бид хүн цахилгааны багаж ашиглах тохиолдолд бол тэжээл үсчийн хүчлэлийг хит их болгохоос сэргийлэх. За шалтгааны өгөөл тухайн одоо гэрэл маань бол бага хүчлэлд гасдаг учраас гэрлийн шатаах эсвэл өөрсдийнхөө одоо аюулгүй байдлуудаас бол хит өндөр хүчлэлд ашиглахгүй байхыг анхааруулж байна. За хоёрдугаарт нь бол спиртэн дэлгүй ашиглаж байгаа тохиолдолд гараан төлөх за бос одоо хувцас за бэйли ч юм уу эдгээ зүйлэн төлөх сэргийлэх дээр нь бид хүн бас тоогоо шингэн буюу ус ашиглаж байгаа тохиолдолд үүнийг асгах дээр нь цахилгаан хэрэгсэлтэйгээ хэт ойрхон байлгах эдгээ зүйлүүдийг бас анхаарч явах хэрэгтэй. Туршлаа хийж эхлэе. За өнөөдрийн туршлын үндсэн зорилго бол энерги шилжилт. За хэр тусмаа механик хөдөлгөөн үүсэж байгаа шалтгаан. За дээр нь бусад энергиуд өөр төрлийн энергиудад хэрхэн шилжиж байгаа хийх ийм зорилготой туршилт байна. За эхний туршилт маань бол хөдөлгөөний туршилт. За налуу автгаагаан бүгдээрээ ширээний гадруудаар тавиад за энд бол хүүхдүүдийн хувьд бол жижиг төрлийн одоо машинуудыг ашиглах бүрэн боломжтой байдаг. За энд бол огт нь бол яг физикийн төршлийн одоо багаж болох жижиг тэргэнцэр. За дээр нь хүүхдүүдийн одоо төрлөрийн тоглоомуд, за энэ тоглоом машинууд ашиглаж болно. За ийм зүйлүүдийг ашиглаад налуу автгаа дээр тухайн тэргэнцэр буюу машин маань ихэнх хөдөлж байгааг турших бүрэн боломжтой. Туршилтаа эхлэе. За туршилт маань бол бүгдээрээ жижиг одоо машин ашиглаад туршилт хийнэ. За эхний цэг маань бол налуу автгаан эхний цэгээс эхлүүлээд тухайн машинд ямар нэгэн хүч олгохгүйгээр гэдэг нь хүндийн хүчний үйлчлэлээр унах тохиолдлоор туршилтыг хэмжнэ гэсэн. За эндээс тэргэнцэр маань буюу машин маань хөдлөөд энэ цэгээс гадрын гадрахтаа за параллел хэсэгт хэрхэн зам туулж байгааг нь хэмжиж авах юм. За эндээс бол мэдээж хүндийн хүчний үйлчлэлээр бие маань хөдөлгөөнд орно. Хөдөлгөөнд ороод эндээс цаашаагаан одоо анхны одоо олж авсан инерцээр цаашаагаан хэрхэн зам туулж өгдөг нь хэдэд нөхцөлөөр хэмжиж одоо туршилтыг хийнэ гэсэн үг. За өдөр хэмжилтэд хийж эхлэе. За буюу одоо энэ машин маань гарааны цэгээс барины цэг хүртэл ямар цай туулсан бэ гэдгийг тэмдэглэж аваад хэмжилтээ тэмдэглэж авна гэсэн үг. За энд бол за нэг 0.5 см шилжилт хийсэн байна. За дараа нь өнцгөө нэг жоохон нэмээд үзье бүгдээрээ. За ийм тохиолдолд хэрхэн шилжилт хийсэн бэ гэдэг бүгдээрээ харъя. За 9 см ойролцоогоор 9 см-ийн шилжилт хийсэн байна. Буюу өнцөг, нэмэх тосом, яхар тухайн машины хөдөлгөөн машинд олгогдож байгаа одоо инерц хурд илүү байна. За тэр үднээс одоо бид бүхний сонгон авсан цэгээс цаашаагаан илүү одоо хол зайн шилжих юм боломжуудыг олгож байна гэсэн үг. За эхний төсөл маань бол бид тодорхой хүч өгөөгүй тохиолдолд хүндийн хүчний үйлчлэлээр налуу автгаар хийсэн хөдөлгөөн цаашаа хэрхэн шилжиж байгааг энэхүү туршлаар харж болно гэсэн.
За 2 дугаар туршилт. За энэ хүү гадаргуу дээрээ за мөн туршилтыг хий. За туршилтыг хийхэд юу ашиглах вэ гэхээр эрзэн. Тэ? За энд бол төсний болт гэж болно. За зориултын одоо болтны эрзэн ч юм уу те. Ийм зүйлүүдийг эрзэнтэйг ашиглаж болно. За энд бол эрзэн маа татаад тавихад анхны байралдаа орж идэг буюу энд уян харимхан шин чанар байгаа гэсэн үг. За энд бол гарын дорх материал ашиглаад за ийм налуу хатга ашиглаж болно. За эсвэл ширээний гадаргуу дээр ч юм уу те ашиглаад энэ төрлийг хийх бүрэн боломжтой. За авшааны хувьд бол мундааны бөглөө болоод жоохон хүндрүүлэх үднэс, масын нэмэх үднэс дунд нь баримтын шавар тогтоосон байна. За туршилтаа хийж эхлэе. За туршилтыг тэр мэдээж эхний цэгээ тэмдэглэнэ. За ямар ч хэсэн тодорхой султ үсгээд, эрзэн султ үсгээд эхний цэгийг тодорхойлох бүдэрэ. За эхний цэгийг гарын цэгийг эндээс гэж үзээд тавихад дараагийн цэг маань за энд гээд жижигхэн тэмдэглээд за энэ хоёр хоорондох зайг буюу бөглөө маань хэр шилжсэн бэ гэдгийг хэмжиж авъя. За хэмжилт маань 6.5 см. Буюу эхний тохиолдолд ундааны бөглөө маань 6.5 см-ийн шилжилт хийсэн байна буюу эрзэнээс олгож байгаа энерги буюу хүч ийм зайд шилжүүлж чадчихэ гэсэн үг. За хоёр дахь хэмжилт. За жоохон татъя. Эрзэнээ жоохон татаад хэмжилтийг хий. За өмнөхөөс нэг 2 см-ийн зайд татаад за тэмдэглэчихье. За энэ тохиолдолд илт харагдах үз эхний хэмжилтээс илүү удаа зай туулж байна тий. За энэ бол эрзэнийг илүү удаа сунгасан нөхцөлтэй гэрхсэв. За энэ дээр дахиад тэмдэглэеч. Шилжилт маань 19.1 см байна. 19.1 см. За өмнөх туршилт өмнөх хэмжилттэй харьцуулахад 2 см сунгаж сунгаад тавихад яг хөр илүү их одоо шилжилт хийж байгаа гэсэн үг. Гэх мэтлэнгээр иймэрхүү туршилтуудыг хийх бүрэн ийм боломжтой байна гэсэн үг. За ингээд гэх мэтлэнгээр за энэ хоёрын хувьд бол масын зөрүүтэй. Тийм учраас мас их хатсмаа шилжилт маань хэрэгжүүлж байгаа гэдгийг бүрэн судлах боломжтой гэсэн үг. Дараагийн туршилтаа эхлүүлье. Дараагийн туршилт бол цахилгаан энерги хэрхэн шилжиж байгааг харъя. За тэгэхийн тулд бид бүхэнд бол тэжээл үсгэж хэрэгтэй. За дээр нь цахилгаан чийдэн. За мөн түлхүүр хэрэгтэй байна. За холболт. Холболт бол маш энгийн нэмэгт хөлийг тэжээл цахилгаан чийдэнгийн нэг үзүүр дээр цахилгаан чийдэнгийн нөгөө туйлаас түлхүүр дээр нэг туйлыг за тэжээл үсчийн асах туйлыг цахилгаан чийдэнгийн голын шон дээр байрлуулнаа. За хүчлийн үүдээр за чийдэнг бол хамгийн ихдээ 3 вольт хүртэл нэмж болно. За яг үүнд энэ бол 3 вольтаас цааш шатах эрсдэлтэй учраас хамгийн ихдээ 3 вольт хүртэл нэмж болно гэсэн үг. За ингээд анзаарах юм бол одоо бидний өгсөн хүчлэл маань бол 1.4 вольт байна. За энэ тохиолдолд гэрлийн асалтыг ажиглах хэрэгтэй. Гэрэл манаас арай жоохон бүдэг асч байна. За гэх мэтлэнгээр за 2 вольт төр юмуд 2.1 вольт төр чид маань арай илүү тодорч харагдаж байна. За 2.8 вольтн дээр болгоё. За энэ тохиолдолд чидний асалт илүү их тодорч харагдаж байна. За эндээс юу ажиллах хэрэгтэй вэ гэхээр цахилгаан тэжээл үсчээс гарсан цахилгааны энерги тийм ээ гэрлийн энерги болж шилжиж байгааг харах боломжтой. За нэлээд удаан асаах юм бол энэ чийд маань бас тодорхой хэмжээний халалт бас үүсдэг. Тэгэхээр цахилгааны энерги гэрлийн болоод дулааны энерги болж байна гэсэн үг. Энэ
өнөөдрийн туршилтын нэг хэсэг бол за спиртэн дэмлүү ашиглаад энерги шилжилт хэрхэн явуулж байгааг туршихаар байна. За энэ дээр спиртэн дэм, за штатив, тор, за дээр нь одоо ус халаах зориулттай төмөр сав ашиглаж байна. За мэдээж энд бид нэр тухайн спиртэн нэгээс гарч байгаа энерги тэг хэрхэн шилжилж байгааг харна гэсэн үг. За энэ дээр тодорхой хэмжээний за ус ашиглая. За энэ дээр усаа хийгээд спиртэнд ингээ асаана гэсэн үг. За ингээ ажиллах юм бол спиртэнд юм аа асч байна. За энэ нөхцлүүдэд бид ихний анзаарах хэрэгтэй зүйл үхээр одоо термометр ашиглаад эндээс авч байгаа энерг хэрхэн шилжиж байгааг энд тооцох боломжтой. За багш нь эндээс ус авч ашигласан учраас эхлээд энийхээ температурыг бас хэмжиж буруудахгүй. За ус маань тасланд байсан учраас 22 Цельс температуртай байна. За энд өчнө усыг бол тодорхой хэмд өсөлөөр халааж байгаа. За энэ дэр мөн термометрийн цаалт хэн өөрчлөгдөж байгааг харах бүрэн боломжтой. Термометрийг одоо хит одоо яролт нь тий халааж байгаа самныхаа яролт хүргэх эсвэл ханд нь хүргэх энэ тохиолдолд хэмжилтүүд маань бол усны температурыг хэмжихээс илүүтэй тухайн одоо халааж байгаа савыг хэмжих тийм тохиолдлууд байдаг. За тийм учраас аль болох усныхаа дунд хэсэгт нь бариул илүү зохимжтой. Хэмжилтийн утгыг уншихдаа яг харалтаа буюу перпендикулаараар харж унших нь одоо зөв тодорхойж байна гэсэн үг. За одоогийн байдлаар температур маань 29 Цельс болсон байна. За гих мэтлэгээр хугацаа хараад 30 секунд, тэг 1 минут тохиолдолд температур нь хэрхэн өөрчлөгдөж байгааг харах ийм бүрэн боломжтой юм туршилтаа. Энэ удаагийн туршилтаар дөрвөн өөр төрлийн туршилтыг хийж харууллаа. За бүгдээрээ бол энергийн шилжилтийг харуулсан туршилтууд байсан. За энэ төрлийн туршилтууд хийхэд бол гарын дорох материал ашиглан болон лабораторийн багажууд ашиглаад хийхэд бүрэн боломжтой юм туршилтууд байна. За мэдээж туршилтын хүрээнд анхаарах болоод хэвлэл ажиллагааны дүрмүүдийг бол маш сайн баримтлаж байх хэрэгтэй. Туршилтын туршид хамт байсанд баярлалаа.